Хай залуусаа. Энэ бичлэгийг үзэж байгаа энэ цаг мөчийн мэндийг хүргэе. За та бүхэндээ ингээд дор бүрнээ өөрийнхөө ойлгосон, ухаарсан, мэдэрсэн хэрэгжүүлэх байгаа зүйлүүдээ хуваалцаад явдаг байгаа. За энэ удаад юу ойлгосон бэ гэхээр Вавилоны хамгийн баян хүний номын подкастыг сонссон учраас хүн ер нь олсон мөнгийг одоо өнөөдрийн залуу насны дээр олсон мөнгийг хөрөнгө оруулах хэрэгтэй юм байна. Тэгээд дараа нь ирээдүйд 40-50 наснда санхүүгийн эрхчлүүлэнд хүрэх боломжтой юм байна гэдгийг ерөөдөө ойлгосон учраас хөрөнгө оруулалтаа бодсон хаана яаж хөрөнгө оруулах вэ хүнд зээлих найдвартай хүн байгаа илүү үгүй илүү гэд нэлээд бодсон. Тэгээд тэгж байгаа тэгээд арт санхүүгийн нэгдлийн арт аппликейшнийг ашиглаад хөрөнгө оруулалтыг гурван багцыг сонгоод хөрөнгө оруулсан байгаа. Тэгээ яагаад энийг сонгосон бэ гэхээр арт санхүүгийн нэгдэл маш олон жижиг компаниудаас бүрддэг бөгөөд нэлээд найдвартай компанид орж байгаа гэж би өөрөө боддог. Дээрээс нь удирдагч болон дотоод бүтэц зохион байгуулалт монголчуудыг хөрөнгө оруулагч арт иргэд болъё гэсэн үндсэн зорилгын нийтрийн бүх юм надад таалагдсан учраас би энэ санхүүгийн нэгдлийг сонгосон. За тэгээ миний сонгосон гурван багцын онцлог нь болохоор тэтгэвэр, даатгал, хөрөнгө оруулалт гэсэн гурван зүйлийг нэг дор оруулснараа онцлогтой юм билий. Та нарын аппликейшнээ татаад хөрөнгөлөлт гэсэн хэсэг дээр ороод тэгээд өөрийнхөө авах гэж байгаа үйлчлэгээний дэлгэрэнгүй мэдээлэл гэрээ мөрөйтэй танилцж байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалтаа хийгээрэй. Тэгээд би бол 45 наснда тэтгэвртэй гарыг гэж тохируулсан байгаа. 45 наснаас эхлээд би сар болгоно одоо тэтгэвэр авнаа гэсэн үг. Тэгэхээр би энийг бол тогтмол хөрөнгө оруулахаар шийдсэн байгаа. Та бүхэн ч гэсэн хөрөнгө оруулаарай, ирээдүйдээ хөрөнгө оруулаарай. Ягаад гэвэл бидний залуу нас хязгаартай хөдөлмөрлөх чадваргүй болж магадгүй. Тийм учраас тэр үедээ бол хэрэглээндээ санаа зовохгүй санхүүгийн эрхчлөлтөй байх нь айгүй чухал. Өнөөдөр залуу насндаа тэрэндээ санаа зовох хэрэгтэй болсон учраас би энэ үйлчлэгийг сонгосон байгаа шүү. За өөр маш олон тиймэрхүү хөрөнгө оруулалтын үйлчлэгээнүүд байдаг. Өөртөө судалж агаад хөрөнгө оруулалтаа хийгээрэй. Амжилт хүсье.